Монгол Улсын их хурлын даргын их болд болонгийн орнуудад хийж буй альчлалаа Сауди Арабын Ван тосод үргэлжлүүллээ. Улсын хурлын даргын альчлал нь хэдийгээр ажлын эмэгт тодтогдолтой боловч тус улсад хийсэн өндөр хэмжээний анхны альчлал болж байгаа юм а. Тэрбээр Эль-Рияд хотно хунтааж Абдулла бин Абдулрахман бин Абдулалис Аль Саудтай уулзаж хоёр орны хамтын ажиллагааны өнөөгийн байдал цаашдын төлөвийн талаар ярилцлаа. Улсын хурлын даргын их болд манай улс ойрхон орнын улс орнуудтай идэвхтэй хамтын ажиллагаа өрнүүлж байна. Гэхдээ Сауди Арабтай харилцаагаа илүү сайн хөгжүүлэх шаардлагатай гэж бид үздэг. Бүс нутагта эдийн засгийн хөгжил чадвараараа тэргүүлдэг Сауди Арабаас хөрөнгө оруулалт татах, уул уурхай барилга, хот байгуулалт, дэд бүтцгээд олон салбарт хамтран ажиллах боломж бидэнд бий. Хууль тогтоох үйл ажиллагааны хамтын ажиллагаач чухал. Монгол Улсын эдийн засгийн нөхцөл байдал амаргүй байгаа энэ үед хамтарсан төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх, зээл тусламж авах асуудлыг бид сонирхож байна хэмээн үгийнхээ эхэнд тэмдэглэж хэллээ. Хунтааж Абдулла бин Абдулрахман бин Абдулалис Аль Сауд бид Монгол улстай тогтоосон харилцаагаа хөгжүүлэхийн төлөө байдаг. Манай гадаад бодлого нэг үе Европ руу чиглэж байсан бол сүүлийн жилүүдэд дэлхийн бүх улс орнтой эрхтгч хамтын ажиллагаа өрнүүлэхийг эрмэлздэг болсон. Ялангуяа Төв Азийн улс орнууд түүний дотор Монгол улстай хөдөлთა хөрөнгө оруулалтын чиглэлээр хамтран ажиллах нь бидний зорилго байх болно. Монголын эдийн засгийн нөхцөл байдлыг бид сайн мэдэж байгаа. Тиймээс таны тавьсан санал хүсэлтэд анхааралтай ханднаа. Бид найрсаг харилцаатай Монгол улсад туслахтай баяртай байх болно гэлээ. Тэрбээр хөдөө аж ахуй түүний дотор мал аж ахуй, махан бүтээгдэхүүн үр тарианы импортын худалдааг онцлон чухалчилж байлаа. Түүний сонирхсан асуултад улсын хурлын дарга инх болд дэлгэрэнгүй хариулт өглөө. Эрхэм мунтаач Монгол бол хөгжиж буй ор. Тиймээс өөр бусад салбарт ч хамтын ажиллагаа өрнүүлэх боломжтой. Тухайлбал уул уурхай алт зэрэг байгалийн баялагын хайгуул олборлолт бол бидний боломжит хамтын ажиллагааны салбар юм а. Манайх ашигт малтмалын эрэл хайгуулын чиглэлээр нэлээд туршлага хуримтлуулсан улсаа гэж онцлолоо. Уулзлын төгсгөлд тэрбээр миний дээр дурдсан салбаруудад хамтын ажиллагаа өрнүүлж чадвал хоёр улсын харилцаанд цоо шинэ үе нээгдэх юм а. Үүний тулд улс төрийн салбарт өндөр дээд түвшний харилцаа айлчлалыг нэмэгдүүлэх хэрэгтэй байна. Худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааны талаар судалгааны багийг удахгүй Монголд очуулна гэж онцлолоо.